Сайн байцгаана уу уншигч, сонсогч, үзэгч та бүхэндээ бэлтгэн хүргэдэг 100 асуултын төвлөгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Загт Хүүгийн Наран Туяа хүрэлцэн гэж оролцож байгаа. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу. За, юуны өнө бидний урлагыг хүлэн авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн гэж оролцож байгаа. Танд маш их баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьсанд бас баярлалаа. Ингээд нэвтрүүлгийн тушаад би танаас 100 асуултыг асууна. Та надад 100 хариултыг чин сэтгэлээс өгнө. За. Нэвтрүүлгийг эхлэе уулаа. За. Нэвтрүүлгийн маань хамгийн эхний асуулт та манай үзэгчдэд өргөө болон гэр бүлийнхнээ нэг сайхан танилцуулаач. За, би Захуу аймгийн Алдархан сумд төрсэн. 10 жилийнхаа сургуулийг Цахныхаа 1-р 10 жилийг төгсөөд Оросын албаны улсад одоо тэр үеийн Оросын албаны улсад нэрлдэг байсан. Одоо Ирхүү хотын улсын хурлын улсын сургуулийн хуулийн ангийг төгссөн байна. За, төгсөж ирээд Төв банкнд анхны ажлын гараа эхэлсэн. Гэр бүлийн хүмүүс маань Монгол улсын их сургууль төгссөн. Төв аймгийн Баян Жаргалын сумын харьяат дугуур төржийн Баян Дөрөн гэж хүн байдаг. Монгол улсын сонгуулийн ерөнхий ороог анх байгуулагдсан цагаас нь ажиллаад өнөөдөр хурлын байгууллагад ажиллаж байгаа. Бид хоёр одоо оюутан цагтаа танилцаад би төгсч ирээд гэр бүлэлсэн. Хоёр сайхан охинтой. За, том охин маань одоо бас гэр бүл тусдаа гараад хоёр хүүхэдтэй. Хоёр зээтэй бидээ. Том зээ маань хүү, бага зээ маань охин. За, бага охин маань өнгөрсөн жил бас Канад улсад сургуулаа төгсч ирээд одоо энд бас олон улсын байгууллагад ажиллаж байна. Манай гэр бүлийн хувьд л юм сонхон. Таны өрөө босгож явдаг үг ямар үг гэдэг? За, ер нь санаа зөвөл заяа зөвтөл гэж бодож явдаг. Ямар нэг юмд хүн зөв санаатай, чин сэтгэлээсээ байвал сансан бүтсэн хэрэг бол аяндаа өөрөө бүтээд явчихдаг аа гэж ийм л одоо философид итгэж явдаг да. Та багтаа ямар мэдрэгчтэй болно гэж боддог байсан юм? Ер нь багтаа л би хуйлчлаа гэж боддог байсан. Хүүхэд багтаа л тий. Тэр үед чинь янз бүрийн их ном их уншдаг байлаа шүү дээ. Одооных шиг ингээд Facebook, Twitter-ээр ингээд бүх мэдээлэл авдаг. Нэг Sherlock Holmes гэл нэг уран зөгнөлт тийм детектив ном их уншдаг. За, дээр нь бас аав маань ер нь анхны Цахан аймгийн цагдаагийн байгууллагыг үүсгэн байгуулахад хувь нэгээр оруулж ирсэн. Тэнд ажиллаж ирсэн юм хүн байдаг. Тэгэл хүүхдээ хасаал юм хуйлч мөрдөн байцагч болох юмсан гэдэг хүсч мөрөддөг байсан. Тэгээ сургуульд яг 10 жилийнхаа сургуульд төгсөх үед яг хуулийн анги ирээд. Тэгтээ яг мөрдөн байцагч ангид орч чадаагүй. Нэг төрийн захиргааны ажилтан гэдэг захиргааны ангид ороод тэгээд төгссөн. Би ер нь ямар мэрэгчл сонгоч одоо гэж юм бодож ус үе байдгүй тэнд. Би ерөөсө тэгж бодоагүй. Яагдгүй л нэг дурлсан өөрийнхөө сонирхож байсан мэрэгчлээ эзэмсэн болохоор харин ч их одоогоор л их хаппи энэ мэрэгчлээ. Анханасаа л дуртай байсан. Тэгээ дундуур найрын бас нэг сэтгүүлч болохоо төгс юм байна. Сэтгүүлчийн мэрэгчл бас заримдаа зарим үед сайхан санагдаад ер нь хүүхэд байхын жоохон бичих чадвар гайгүй. Тэгээд юм их зүгнэж бодож бичих дуртай. Тэгээ ганц нэг бас шүлэг юм хүн бичих гэж оролдож байсан хүүхэд байхдаа. Таны бичтгийг бол мэднэ. Тэгээ сэтгүүлч нарт манай зарим сэтгүүлч нар яадаг шүү дээ. Замдан төвийн гишүүнээс яриа авцсан. Өөрөөсөө наастаа асар янзлын шүү дээ. Тэгжээж өгөн шүү дээ л гэдэг. Яг нь төрийн ажилд олон жил бичих заасан дээр нухлаа сурцуулахаар юмыг нэг логиктэй, дистраттай нэг эмгэцэгцтэй бичих гэж их оролддог. Тэгэд бичих чадвар сайн байна гэдэг бас ярих чадвар сайны үндэс гэж бас ярьдаг шүү дээ. Тэгэд ч олон түмэнд өгөх гэж байгаа мэдээлэл бас нэг айтаага өгөхгүй бол болохгүй тийм ээ. Тэр нь хуулийн ачаалбагд өгдөг юм шиг байна. Ачаалбагд л өгнө хуульч хүний зам. Тэгээд тэр тусмаа би одоо төгссөн цагаас эхлээл Төв банкнд хуулийн зөвлөх хийгээд тэр байгууллагын бүхэл бичиг баримтыг боловсруулах тушаал заавар шийдвэрийг нь гаргахад их хяндаг нэг ч алдаагүй гарах хэвээр. Тухайн байгууллагын хуульч одоо хамгийн хариуцлагатай ажил нь тэр шүү дээ, тийм ээ. Эцсийн шийдвэр хууль зөрчсөн ч юм уу агуулгын хувьд буруу гарчих юм бол хүмүүст олон түмэн тийм буруу ойлголт төрүүлнэ. Тэмцэрс
бичиг цаасан дээр маш их хянамга одоо байх хэвээр гэдэг. Тэр одоо сургуулиар төгссөндөө. Төв банкны намаа төгсч ирэх тэр үед манай төв банкны ерөнхийлөгч Жаргал сайхан ерөнхийлөгч байсан. Дараа нь удаагүй Ноломж имцгой гэдэг сангийн яамд сангийн сайд хийжсэн манай нутгийн. Тэгэхээр нэг төрийн хар хүн гэж электи мундаг хүний би одоо яг л гарийн шиг болж тэр бичих одоо боловсруулах тэр ажилт бол тэр хүнээс маш их мэдрэлцсэн. Таарын хэр стрессдэг. За хаяа бас стрессд нь хүний л амьдрал юм чинь. Ажлын ачаал их байгаа үед бас ажил амралтаа нөө зохицуулж чадахгүй бол стресс нэ. Одоо ч нөгөө юм болох цаг төгч байгаа болохоор бас янз янз мэдээлүүд явах юм уу? Одоо хин хөнгөл бүхэл хүмүүсийн юм явж байна. За таны чиглэл юмнууд бас энэ сошиал орчин гэж зүйл дээр янз янз юмнууд явж илээ. Эдрийг хараад ер нь хэр стресстэй. За нэг явж байгаа зүйлийнх нь агуулга нь өөрөө хутлаа болохоор өчргөө нэг стресстэй тахгүй л дээ. Гэхдээ ер нь нийгэмд ийм одоо хүмүүс ёс зүйгүй бустайгаа юу ч чамаагүй гүтгэж ямар зүгээр хамаагүй доромжилдог энэ юм энгийн юм шиг тийм ээ ингээл байдаг зүйл шиг ийм болж байгаа тул их харамсч тэрэнд нь стресстдэг. Яагад бол нийгэм өөрөө их сэтгэл зүйн хувьд төлөвчлөлийн хувьд цэвэр тунгалаа тийм ээ гэрэл гэгээтэй зүйл рүү тэмүүлж явж ийж нийгмээрээ сайн сайхан хадчралыг мэдрэн штэ. Тэгэл хүн болгоно бие биенийг хардаал хүн болгоно бие биенийг гүтгээл ингээл худлаа үнэн мэдээллээр бусдынхаа тархи угаагаал ингээд их юм бол нийгмийн л өөрийнх нь гэрэл гэгээ нөгөө бүүдгэр тал руу бол явна. Тийм учраас ийм ямыг одоо оройлж хийж ийм юм руу ингэж одоо цаг зав мөнгөө гаргаж зорж хийж байгаа хүмүүсийг хараад бол энэ хүмүүсийн үйлс энэ хүмүүсийн сэтгэл доторх зүйл ямар их харамгүй бүрхэг байндаа л гэж харж жоохон одоо бухимдах юм уу та тийм ээ. Тэгэл хуулийн хүн болохоор яг хууль талаас нь хараад тэгэл нэг зөх байгууллагууд нь өгөл явчихв. А тийм л дээ. Яг нь сонгуульд гэдэг чинь угаасаа өрсөлдөө. За өрсөлдөхдөө цэвэр шударгаар одоо өрсөлдөж өгөн суралцвал залуу үе дараа үедээ соёл тийм үст төрийн том соёл харамсалтай нэгэ сонгуульд ялагддагаараа нөгөө ялагдлаа хүлээж чадахгүй шатаад одоо бусдаас буруугаа бусдаасаа хайж эхэлдэг. Тэгээ би яагаад энэ сонгуульд тактикийн хувьд буруу оролцсон? Би угаасаа олон төмний ихтгэлийг авах хэмжээнд ажиллаж чадаагүй байна уу? А би өөрөө биеэ бэлтээгүй байна уу гэж хинч боддгоо. А энэ нөхөр одоо миний сандыг булгаад авчих шиг боллоо. Энэ одоо мөнгө тараачих шиг боллоо гэж ингээл хардаал явдаг. Тэгээд мэдээж хүний ирэх болохоор тэгж бодож байгаа хүмүүс бол гондлоо шүү. Одоо хуулийн байгууллагад хүний ирэх нь. А манай Захой аймгийн хувьд бол бас 16 оны сонгуулийн дараа өрсөлдөгч нар маань нэг өрсөлдөгч ялагдсан юм байна. Сүүхэд энэ сонгуулийн хутсыг одоо луйртчлаа гэдэг өгчл байсан. Тэгээд захиргааны иргэний сүүх тэр энэ гурван шатны сүүх авч хилдсэн юм аа. Тэгээд тэнд ямар нэгэн хууль бас одоо сонгуулийн хутс ашигласан юм байхгүй байна гэдэг тогтоол өгсөн баа. За тэр их саяхан шиг бас нэг одоо нэлээ их олон сэдвэр гүтгсэн нэг видео бичлэг гарсан байлээ. Тэгээд санхүүгийн зохицуулах хорооны дарга байсан зөвшөөрөл олготгүй байсан учраас энэ ахвал авсан л байж таараа. Хараа гэдэг. Гэхдээ нотлох хоримтой гаргаад өгчих хэрэгтэй. Тэр хүн хэрвээ би нэг ч ихсэн хүнд зөвшөөрөл олгохдоо ямар нэгэн байдлаар мөнгө төгрөг авсан тийм баримт байгаа бол намайг өгөөл шалгуулахад нээлттэй. Аа дээр нь одоо мөнгө хүлээлтийн хатан хаан гэдэг нэг юм зураг тавиал явуулаад байлаа. Одоо мөнгө хүлээлтийн эсрэг тэмцэх гэдээ манай нам чинь мөнгө хөлтийн дээд хязгаарыг тавигээд хууль хүртэл өргөчөөд бид нарт явж байгаа. Тэд нөгөө тиймэрхүү юмд бол нэг би санаа зовдгоо тэр бичлэгийг бол хэдийгээр худлаач гэсэн ингээд нийгмийн сүлжээгээр тавиал хүнийг дормжлоод байж болохгүй. Хүн гүтгэх нэр төрд халдах бол хуультай учраас эрүүгийн хуульцаасан тэр хариуцлагын тэр хүмүүст би хүлээлгэхэд болно. Шалгуулна гэж дэ шүгтэх хуулийн байгуулалт нөхцөн ба. Тэгээд нөгөө хүмүүсийн хамгийн нэн төрүүд нь хатж байгаа болохоор таны гэр бүлийн хүн нөгөө сургуулийн өрх хоронд ажилт болохоор за гэр бүлийнхөө хүнээр одоо нөлөөлөл одоо үзүүлсэн болов уу гэж хамгийн түрүүнд л одоо тэгж халддаг юм шиг байна шүү дээ. Манай гэр бүлийн хүн бол 1991 онд анх Монгол улсын сонгуулийн ерөнхийлөгч гэдэг нь байгуулагч тогтол тэнд дөнгөж сургууль төгссөн залуу хүүхэд ажиллаж эхэлсэн. За
наримчийн даргын тухай үед хийжсэн дараа нь зүгээр ажлын албаны даргын хийгээл одоо цахиргааных нь бичиг цаас дотоод ажлыг хавьцал явдаг. А сонгуулийн ерөнхий ороо гэдэг байгууллага бол гишүүдтэй улсын хурлаас томилогдсон. Тэгээд хамтын шийдвэр гаргадаг байгууллага. 16 оны тухайд бол мань хүн ажлын албаны даргал хийжсэн. За хэрвээ манай нөхөр зүгээр ороод тэр сонгуулийн хороол нөлөөлөл тэ тэр доотлын хэсгийн орооны тэр олон үе шаттай хүмүүсийг дамжаал тэр одоо машин дөрөв ингээл санал утсаа хийждэг гэсэн бол би 16 онд дэвшээд яхи. Би 16 онд дэвшээ биш 2008 онд би дэвшээд унжсэн. 2012 онд би бас дэвшээл багаараа бас л ялагдчихсан. Тэгэд яах гэж намайг юм олон олон удаа явуулж тэ энэ цаг хөрөнгөийг гаргадгийн зүгээр тэгэл өөрөлдөл болчдөг болвол тийм ээ. Тэр ийм амьдралгүй ийм бас ярьж болохгүй тэнд байгаа бүхэл бүтэн байгуулгыг тэнд ажиллаж байгаа олон хүмүүсийг гэж үүсгэж болохгүй тийм ээ. Тэр хорооны бүх хүмүүс давхар хяналт тавьж байгаа тэр IT-ийн компани дээр нь хяналт тавьж байгаа үндэсний одоо чинь тусгай хамгаалтанд байдаг энэ оо програм чинь бүгд төрийн хамгаалтанд байдаг шүү дээ. Тэр улсуудын хамгаалтыг даваал оо тийм хэмнэ гэж оо амьдралд бол байхгүй л дээ. Тэгээд ялагдсан хүмүүс юу ч ярьж болно. Аа гомдлыг өнө оо зөхих хуулийн байгууллагууд бол шилгээ тогтоосон учраас энийг ингээд дахин яриад байх нь зөвхөн тэр хүмүүстэл хэрэгтэй байна. Шүүмжлэлийг тэгвэл хэр хүлээж авдаг юм та? Аа шүүмжлэлийг бол би сайн хүлээж авна. Ер нь бол аль болохоор нэг хэдхэн хүнээр тойруулчаал яваадах юм хүсдэггүй. Аль болохоор олон хүн рүү яг тэр ард иргэд рүү байл давж шууд харьцахыг бол их хүсдэг. За мэдээж хөдөө орон нутагт заримдаа таны одоо энэ хийх гэж байгаа зүтгэж байгаа ажил чинь энэ хөдөөгийн хүмүүсээс тэхүүд арай таарахгүй. Арай энгийн хэлбэрээр явуул гэж манайхан хэлнэ. Тэгээд аль болохоор л одоо өөрийгөө улс төрч хүн гэдэг бол надад нэг хүн хэлжээсэй. Сайн жүжигчин байхыг хэрэг. За сайн жүжигчин байхын тулд чи эргэн тойрондоо тавьдсан дөрвөн талтай толтой тиймэл өрөөнд ажиллаж амьдарч байгаа гэж бодож чи өөрийгөө бусдын нүдээр харж одоо өөрийнхөө дотоод сэтгэл хийж байгаа үйлдэл гадаад харагдах байдлаа үнийг чарж явах хэвээр чи тайсан дээр байгаа хүн шиг гэж хэлжсэн. Тэгэхээр тайсан дээр байгаа хүн бие яаж авчрах хэвээр вэ гэвэл бусдын шүүмжлэл тийм ээ бусдын нүдээр өөрийгөө харж дандаа цасаа залруулж явах хэвээр гэсэн тэмцэл одоо бодлоо тэр утгаараа бол шүүмжлэлийг ер нь сонсож намайг магтах гэхээсээ илүү намайг миний талаар сөргөөр ярьж байгаа миний талаар шүүмжилж муулж ярьж байгаа тэр хэсгийг одоо илүү их анхаарч хөвцөнсөх дуртай. Та бол сургуучин талаас бас нэлээд шүүмжилдэг байр сууриас солонд бол ханддаг шүү дээ тийм ээ. Ер нь ингээд шүүмжлээд болохгүй байгаа зүйлийг л хараа шүүмжилж байгаа шүү дээ. Хичнээн шүүмжилсэн ч таны тэр шүүмжлэл үр дүн төрөхгүй байхад ямар вэ? Тийм. Мэдээж үр дүнд би зүгээр шүүмжлэх гээд шүүмжлэхгүй тийм ээ. Бас энэ төрд 20-д жил ажиллаа. Хууль тогтоомжийн боловсруулалтад оролцлоо. Дараа нь би ч бас эдийн засгийнхаа мэрэгжлийг эсэмчлээ. Тэг яваад байгаа бодлого бидний гаргаад байгаа шийдвэр заримдаа ингээд алдаатай байгаа учраас мэрэгжлийнхаа хүний үднээс л харж шүүмжилж байгаа. Бид нар энийг бүтэн харж чадсангүй, энийг арай буруу хийчлээ. Эсвэл энийхээ үр дүн гүйцэд тооцоолгүй хийсэн учраас эргээд сөрөг үр дагавар авчрах ийм магадлал руу орчлоо гэж бодохоор л тэр өөрийнхөө бодсон, судалсан, дүгнсэн тэр дүгнэлт итгэлтэй байгаа учраас зөргтөгөр одоо би бол тэл хилчдэг. Зарим хүмүүс энийг сөрөгчнийхэн дандаа шүүмжлэхийн тулд тэр шүүмжлээд ээж боддог байх. Надад бол яг нөгөө сөрөгдлээ зориудаар томуулаад зориудаар харлуулах гэдэг ямар ч тийм бодол байхгүй. Зүгээр л өөртөө үнэхээр буруу хийчлээ гэдэг юм аа л засах юмсан гэдэг утгаараа л хилчдэг. За тэр маань заримдаа одоо дэмжигдэн. Ер нь бол сая энэ хурлд бол тэлээ олон асуудал дээр бас тавьсан санал маань дэмжигдчихсэн. Хүмүүс бас хамт ажил хийхэд ороод ажиллая. Таны санаануудыг дэмжиж хуулийнхаа төсөлөг гоё болгоё. Илүү сайхан болгоё гэдэг бас олон одоо энэ гишүүд маань хамт ажиллажсэнд бас их талархалтай байдаг. А тэгвэл заримдаа бол бас улс төржид ч гэдэг юм уу эсвэл нэг бүлгийн шийдвэрээ дагаад нөгөө зөв явах гэж байгаа зүйл маань буруу тийш явчих зүйл бас гарнаа. Тэр үед бол үнэхээр бухимдна. Тэгээд ард хүмүүс бол их хурлын гишүүдийг их хурлын гишүүн л гэж бүгдээрэл таанар төрийн төвшөд
тань бүгдээрээ хамтарч ажиллах ёстой л гэж ойлгодог. За үнэхээр хамтрахыг гэсэн ч гэсэн одоо намуудын үзэл бодлын зөрүү байна. Намуудын бас мөрийн хөтөлбөрийн зорилтын ялгаатай байдлаас болоод яах аргагүй бас нэг нэгэ саллыг хэдийгээр зөвчихсэн ахгүй байх юм гарч байгаа. Тэгэхээр энд бол үнэхээр цаг хугацааны хувьд ингэж алдчихж байгаа да. Харамсалтай байдаг. Таны үнэт зүйл юу вэ? Үнэт зүйл бол ер нь хүн өөрийн гэсэн одоо үзэл бодол байдаг. Тэр үзэл бодолтой тууштай зарчим дээрээ байх нь л миний хувьд бол хамгийн үнэт зүйл. За үнэт зүйлийн хувьд бол мэдээж улс төрийн намын үнэт зүйл шал өөр. Хувь хүний үнэт зүйл гэж байна. Хувь хүний үнэт зүйлийн хувьд бол хамгийн эрхэмлж явдаг юм бол бусдыг хүндэтгэх. Өөрийнхөө эрхийг дандаа нэгдүгээр тавиад байж юус болохгүй. Ахトゥ дотроож, найз нөхд дотроож тэгээ бусдынхаа эрх хэшийг дандаа төрүүлж тавьж тэдний төлөө бас байж чадвал эргээд чамайг хизээ нэгэн цагт бас эргэн тойрны чинь ахトゥ найз нөхд хамт олон одоо нийгэм чинь зөвөр ойлгож байна. Тэгэхээр хүн нэг л амьдарч байгаа юм чинь энэ яванасанда зөв амьдраад зөв төвхтэй үр хөвгттэй эргээд бодход ээж минь аав минь бас нөгөө хүний одоо энэ ертөнцид амьдрахтай утга учиртай. Тэгээ чин сэтгэлээсээ зөв амьдрчээ гэдэг тийм үнэлэмжтэй л амьдралыг төгсгөх юмсан гэж боддөг шүү дээ. Хүн энэ амьдралдаа хэрхэн яаж явах нь юунаас шалтгаалдаг? Тэгээ хүн болгонд өөрийн нөгөө зурсан зураг хувьцаа яг нэг зурлаг гэж байдаг бах. Тэрэнд бол бас итгэдэг. Тэгтээ ер нь ямар амьдрах нь өөрөөс хувь тавиламд өөрөөс л хамаарна. Чи өөрийнхөө амьдралыг сэтгэл чинь зөв, зорилго чинь зөв, үйлдэл чинь зөв байвал амьдрал бол аянда ингээд зөв сайхан гэгээлгэл явчихна. Хүнд муу юм хийгээл атгах санаа гаргаал, тийм ээ. Дандаа нэг бусдаас төрүүлж өөрийгөө бодоол, тийм ээ. Өөрийнхөө эрх хэшгийг хамгаалахын тулд ямар ч үнцээр, ямар ч аргыг хамаагүй ашиглаад ингээд яваад байвал энэ бол чудаггүй. Тэгээд чудаггүй байхын эргээд хариу нь бол амьдрал нь тийм бүтэлттэйгэр бол одоо төгсгөө л гэж би бол боддгийн. Тэгэхээр хувь заяагаа өгөх юм бол өөрөө л зурна өөрөө л зална. Таны хамгийн аз жаргалтай байсан хүч. Олон сайхан аз жаргалтай байсан хүчүүд байгаа. Тэгээ хамгийн аз жаргалтай байсан хүч бол анхны хүүхдээ төрүүлээл охинтой аллал. Ээж болоод. Тий. Хэр сайн ээж юу та? За ээжийн хувьд бол сэтгэлээрээ бол маш сайн ээж. Гэхдээ сүүлийн үед энэ ажиллаас болоод нөгөө хамгийн сайхан аз жаргалтай үед нь хажууд нь байж чадахгүй нэг жоох харамсалтай байгаа. Тэгээ хоёр охиныгоо хоёулангийн 10 дугаар ингээд төгсөөд ихтэй зурвалд орох яг тэр эсэлтийн шалгалтын үед яг сонгуулиуд таарад байж чадаагүй. Тэгээ тэрэнд манай хоёр охи одоо ч гэсэн тэгдэгээ. Ээж яг сайхан төгсөлтийн баяр дээр та байгааг өшөөл гэдгийг. Яг тэр утгаараа бол бас хүүхдүүдийнхээ хэрэгтэй цаг үед нь дэрэгдэн байж чадахгүйгээр бол бас сонсонд нь төрсэн сайн ээж байж чадахгүй байгаах. Одоо энэ тасрамт хоёр охиноос уучлалтгүй. Ээж нь дандаа хамт байх болно. Хүн танихтай хэрүү та? Ер нь хүнийг танина. Таньсан хүнтэйгээ бол их удаан үргэлжтэг, нөхрөлдөг. Би ер нь одоо эргээд найзтай харахад дандаа л миний их олон жилийн өмнө найзлсан, олон жилийн өмнөөс үргэлж эхэлсэн найзууд маань одоо хүртэл хамт байдаг. Хүнийг таних бол их амархан шүү дээ. Хүний чин сэтгэл байна уу гэдгийг л нүднээс нараад тэр хүний үйлдэл үгээр сэтгэлийг нь л уншиж чадчихвал хүнийг тэгэл таних. Ер нь авьяас хэлж болох хүн таних бол бас магадгүй тийм өгөгдөл байж зарим хүн бас хүн сайн таньдгүй шүү дээ. Танд бус хүмүүс таны юм болж татагддаг бол бийтэй гэж хүнтэй ингэж харьцагтаа тэднийг барьерлал тий одоо зинзэгнээд гэж ярддаг шүү дээ. Тэгдэггүй би хүнтэй их нээлттэй байдаг. Яс шууд тулаал тус тас тэгээд чин одоо ямар зорилгоор явж байгаа юу хийх гэж байгаа ингээд нээлттэй. Тэгэд ямар ч төвшний хүнтэй би бол залуу хөгшин одоо нийгмийн давхарга харьяаллын хувьд ч тийм ээ скетин малчин ерөөсөө тэгж хүнийг яадаггүй л дээ одоо тэг ялгатгүй гэж хэлэх юм да зүгээр л шууд л хүн гэдэг утга гарна л нэлээд таарцдаг. Тэг энэ маань хүмүүст бас таалагддаг байх би өөрөө олон найзтай олон нөхдтэй л явдаг шүү дээ. Танд дургуун хүмүүс
тэр үед бол. Тэг хүн юм чинь мэдээж дуртай дургүй хүмүүс байгаа шүү дээ. Тэг дургүй хүмүүс байдаг бах. Ялангуяа гэхдээ миний ажиллаж явсан байгууллага, миний хамт олон манай ахトゥ найз нөхдөөс бол надад очиргуу дургүйцээд ингэдэй дэх хүн бол байхгүй. За улс төрд бол мэдээж дургүй хүн байгаа тийм ээ. Ян төрөл шалтгаан байгаа шүү дээ. Энэ юу нэг улс төр гэж юу юм бэ? Улс төрийг мэрэгжил болгох нэгэд нэг ном уншсан уу? 100 жилийн өмнө бичигдсэн Германы. Тэр номон дээр улс төр бол хоёр янз гинэ. Улс төрийг яг мэрэгжил гэж үзэж тэр нийгмийг шинчлэх, өөрчлөх, тэр сайн сайхан зүйл рүү манлайлж чиглүүлж явдаг нэг хэсэг байдаг. Тэр бол энэ улс төр дотор багахан хэсгийг эзэлдэг. Нөгөөний хэсэг бол тухайн тэр мандалчдыг дагаж явж одоо улс төрийн зорилгоудаа биелүүлдэг бас нэг бүлэг байдаг гэнэ. Тэр улс төр гэдэг бол би ер нь нийгмийн өөрчлөх үзэл санааны тэр мандалыг хэрэгжүүлэх тэр орчин. Хэрвээ чи олонний ихтгэлийг даваад одоо дагаад улс төрийн мандалыг хэрэгжүүлэх гэж байгаа бол чи тэр төрийн бүх шийдвэр гаргах эрхийг л авах гэж байгаа. Тэр зорилго. Тийм учраас улс төр өөрөө нийгмийн эдийн засаг, улс орныхоо хөгжлийг чиглүүлэгч ийм гол одоо орчин тэрийг чиглүүлэх тэр манлайлагчдыг төрүүлдэг, бэлтгэдэг, хөгжүүлдэг тэр том орчин. Тэгэхээр энэ орчин өөрөө их цэвэр байж, ёс зүйтэй байж, их чадварлаг мэрэгжлийн байж, төрийг удирдах тэр аппарат тэр өөрөө бас тэр хэмжээнд очно. Тэгэхээр улс төрийн орчин, улс төрийн орчны бий болгох, улс төрийн намуудын орчин үнэхээр шинжилгээнд гарч саний миний хэлдэг тэр үндсэн үүргээ гүйцэтгэх. Тэр одоо хөвлөрсөн бөгөөд бусад нийгмийн ёс зүй төлөвшил ухамсарын одоо энэ орчингод бүрдчихэж манай өнөөдөр улс төр цэвэр болно. Түүнээс одоо төлөвчөрч зарим хэсэг хүмүүс улс төрч байгаа энэ одоо бизнесүүдэд гаргаад ирчээ. Эсвэл улс төрт байгаа одоо хулгайч гэдэг одоо бүгдийг нэрлээд нь шүү дээ. Хулгайч нэрээ гаргачихье. Тэг тийм үү эсвэл улс төрт байгаа олон жил явсан улсууд ингэдэг гаргачихье. Тэгэхээр улс төр ингэдэг гоё болчихно гэсэн. Э тийм одоо жоохон одоо гин гэмэр юм уу та. Сэтгэлгээр ханддаг. Энэ бол өөрөө тийм биш. Энэ бол маш олон жилийн туршид үе шаттайгаар зорхой хүний улс төрчийн хүмүүжил төлөвшил мэдлэг чадвар хандлага тэр систем тогтолцооны цогц өөрчлөлт хийгдэж өөрөө сайжирдаг хэмэл зүйл гэж боддог. Тэгвэл улс төрч гэдэг хүн ямар байх ёстой вэ? Төрөний тэр миний нам дээр бичсэн ба. Улс төрч гэдэг хүн гурван л одоо чанар байх ёстой. Нэгдүгээр чи өөр туйлын зорилготой. Чиний туйлын зорилго юу юм бэ? Чи нийгмийг өөрчлөх гэдэг юм уу? Эсвэл иргэн тойрныхоо зүгээр тухай амьдарч байгаа орчиноо шинжлэх гэж байгаа юм уу? Эсвэл одоо нийгмийн харилцаанд бүр том хувьсгал хийх гэдэг юм уу? Тэр зорилго чинь тодорхой байх хэрэгтэй. Хоёрдугаар чи тэр зорилготой хүрэхин тулд маш туйлштай. Наан одоо улс төр нь удаан олон жилийн үйл явц шүү дээ. Сайхан баяр ерхээсээ тэлсэн байсан улс төрийн ноён оргил бол тэгээд ерхээсээ даа гэж. Улс төрчдийн хамгийн одоо хүсэж байгаа хурч хчих хийх ажил бол одоо ерхээсээ дэ ажил байна. Тэгэхээр энэ яах гэж тэнд очих гэж байгааг бол тэр зорилгоо биелүүлэх гэдэг байхгүй юу? Зорилгоо биелүүлнэ гэдэг нь нийгмийг өөрчлөх тэр цогц шийдвэрийг өөрөө гаргаж тэр бүхэл бүтэн тэр шийдвэрийн хэрэгжилтийг хангах тэр төрийн механизмыг зөв ажиллуулах тийм л зорилго шүү дээ. Тэгэхээр тэрэндээ хүрэхин тулд 2 жил явж яснаа. За улс төр одоо утгартай байна гэж гэдэг юм уу? Би энэ улс төрийн одоо өнгө эсийг ойлгохгүй байна. Болидог ингээ болчихж байгаа бол чи тэр туйлын зорилготой хүрч чадахгүй. Тийм учраас маш унаж боссон энэ тогтвортой тууштай явах олон жилийн хөдөлмөрийн үр дүнд тэр одоо шийдвэр гаргах төвшөнд хүрч өөрийнхөө бодсон сансан тэр бодлого чиглэлээ хэрэгжүүлэх юм боломж олно гэсэн үг. Тэгэхээр хоёр дахь юм. Гурав дахь гэдэг бол зорилго бол улс төр дандаа төрөний миний хэлсэн хоёр ангитлалын хоёр төрлийн улс төрч улс төрийн орчин байна гэж хэлсэн. Тэр манлайлагч тэргүүлэгч байх. Ингийн тул багаар ажиллах.
Түүнээс нэг хүн хичнээн сайн байгаад ямар ч ухаантай байгаа тэр хүн бол туйлын зөв шийдвэр гаргасан ч тэрийг хэрэгжүүлж чадахгүй. Тэгэхээр баг нь зөв байж багаараа тэр зорилгынхаа гол зүм утга агуулгаа ойлгож ийж тэрнийхээ төлөө тууштай явж ийж улс төрийн зорилго энэ түрүүн миний яриад байгаа энэ гурван зүйл бол гэж бүтэж ийж амжилттай болдгоо. Тэгэхээр бидний хувьд юу дотоод байна гэхээр улс төрийн намуудын төлөвшил улс төрийн намууд дотор үзэл бодол дээр нэгдэж нэгтрэх тэр зорилго дээр нэгдэж ойлголцох зүйлүүд манад байхгүй нэ. Аа субъектив хүнд агсан улс төрийн бүгнэрлүүд бүлэглүүд их байдаг учраас субъектив хүн хооронд бол хизээч зөрчил гардаг. Аа ямар нэгэн зорилго дээр юм уу ямар нэгэн үзэл бодол дээр төлөрсөн тийм институц хэлбэртэй бол улс төрийн намууд одооных шиг ингэж хоорондоо сарнж бутнарахгүй яг тэр сарнилт бутралт нь төрд орж иж төрийн байгууламжуудаа төрийн институт хоорондоо гэж харгалдуулахгүй яг өөр өөрсдийнхөө л үндсэн үйл заасан тэг чиг үүргээ хэрэгжүүлэх юм боломжийг бий болох юм аа. Тэгэхээр өөрчлөлтөө бид нар үндс суурээс нь хийж бас чадахгүй л байна. Манад ч ихэлтгүй бусад орнууд ч нэг юм харагдаад байна л да. Одоо энэ парламентод янз бүрийн мэрэгчтэй хүмүүс байна. За энэ бол Монголын улс үзэл эдгээр байгаль шттэй холбоотой жүжигчин дуу чимгүжигчин эдийн засгийн хөөлжгэл ийм олон хүмүүсээс хөлдөгдөх дээд байгууллага маань бүрдэж байгаа шттэ. Ер нь энэ хөлдөгдөх дээд байгууллага гэдэг газар ямар хүмүүс одоо дийлэнх нь байх шттэ ямар мэрэгчлэлтэй хүмүүс. Парламентод бол энэ чи олон ургалч үзлийн үндсэн дээр ард түмнийг төлөөлөх төлөөлөл энэ парламентыг бүрдүүлж байгаа. Тэр утгаараа ямар ч мэрэгчлэн хүмүүс байж болно. Нийгмийн бүхэл давхаргыг харин олон төрлөөс олон одоо салбараас төлөөлөл орж ирж байгаа бол би бол илүү сайн гэж боддог. Тэр ч ёстой. Ягаад гэвэл тэр хүмүүсийн одоо дуу хоолойг нийгэмд хүргэх гэж тэр хүмүүсийн дуу хоолойг энэ шийдвэр энэ одоо агуулгад тусгуулах гэж л орж ирж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр яг нь мэрэгчлийн хувьд бол тийм мэрэгчлэл нь илүү ийм мэрэгчлэл нь илүү гэж би бол хэлэхгүй. Ганцхан тэр хүмүүсийг одоо багцалж тэр хүмүүсийн саналыг яг зөв шийдвэр болгож яг хуулийн технологийн хувьд агуулгын хувьд тийм ээ зөв болгох ажлыг бол тэртээ тэргүй улсын их хурл парламентын дэргэдэх аппаратууд байгаа. Хуулийн бүхэл бүтэн том газар байж гэн эдийн засгийн судалгааны газар халууд байж гэн одоо шийдвэрийн хэрэгжлэлд анализ хийдэг мониторинг гэдэг. Энэ институтууд нь мэрэгжлийн түвшинд сайн ажиллаад зөвлөгөөгөө сайн өгөөд явхад хуулийн галтгоо гэсэн үг шээ. Сайн энэ одоо хэлээд байгаа хууль зүйя их хурлын тамгын газрын хуулийн аппарат, засгийн газрын хуулийн аппарат ингээд сайн ажилладаг байвал тэнд бод ямар ч мэрэгжлийн хүмүүсийн гаргасан санааг нөгөө хуулийн хэлбэрт нь зөвөр оруулаад логик алдаагүй одоо эдийн засгийн хувьд бидний тавьж байгаа зорилго тэр халсын дунд болон урт хугацааны бодлогын одоо зорилт нь нийцүүлэл гэдээ гарах чинь. За ер нь яг хөө мэдээж эдийн засагч байх, хуульч байх бол давуу тал бий. Яагдвал их хурл дээр хилцэгдэж байгаа бүх асуудууд ихэвчлэн улс орны нийгмийн эдийн засгийн хөгжлийн асуудал байдаг учраас тэр талаар бол их хурлд нэр дэвшиж байгаа хүмүүс харин их хурлд дэвшихээсээ өмнө бие бэлтэх хэрэгтэй. Чи ерөнхий нийгмийнхаа чиг хандлага нийгмийнхаа одоогийн нөхцөл байдлыг зөв уншаад салбар салбарынх нь хувьд мэдчих хэвээр наацхийн мэдлэгийг аваагүй хүн бол нөгөө асуудлаа дүгнэж нэгтгэж гаргаж чаддгүй. Тэгээд хаамаагүй юм яриад ингээд парламентээр хайрын цаг өнгөрөөгээд ээж болохгүй. Яг нөгөө хүүхэд багштай шалгалт өгөх гэж байгаа шиг гэрийн даалгавраа сайн хийх хэрэгтэй. Тэр чуулганы танхимд 5 минутанд бол чи хэлэх гэсэн юмаа бүгднгийн ингээд маш цэгцтэй гэрийн даалгавраа гэртээ сайн хийж базаж ойлгож цэгцэлж ийж ярь нүгхээс биш 5 минут бол 5 үг хэлбэрэлэл дуусчих нь штэ тийм ээ. Тэгэхээр юу хэлэх гэж нүгхээр парламентод орох гэж байгаа хүн өөрөө зөв ёс зүйд мэдээж шударга зарчимтай төлөвшөлтэй байхаас гадна ерөнхий жидэр шийдвэр гаргах төвшөнд очихороо чи ямар асуудал дээр чи өөрөө байр суурь хэлэх үлээ гэдэг дээр бие их үлдэж бүх салбарын бүх чиглэлийн мэдлэг мэдээллийг үр дагуулсан байх хэрэгтэй. Түүнээс би зөвөр төлөөлөл учраас тэнд ярьж байгаа хүмүүсийн үгийг дамжуулагчийн үр гүйцэтгэж юу ч маагүй ярьж бол яриад явах хэрэггүй шүү дээ. Одоогийн манай парламентд яг миний зүгээр ажилласнаар нэг
сул тал байгаа нь яг гişүүн болгон маань яг сайн миний хэлсэн шиг хандахгүй байгаа. Тийм учраас тэнд нөгөө яг бодлогын шийдэл дээр бид нар энэ шийдэл нь зөв үү? Энэ хувилбар нь зөв үү? Энэний сайн муу тал нь аль вэ гэж нөгөө мэтгэлцгийн оронд манайхан тэгж ярьж илээ. Одоо нөхцөл байдал ийм л байна гэдээ нөгөө хэвлэлийн мэдээгээр юм уу? Хүмүүсийн аман ярианы тэр одоо зовлон жаргал гомдлыг тэнд илэрхийлж яриад байдаг нь аюу харин цаг өрөөд идэх байхгүй юу? Тэр одоо гомдлыг л шийдэх гэж бид нар тэнд сууж байгаа шүү дээ. Шийдэл нь ямар байгаа юм бэ? Одоогийн манай хувьд юуг нь зөв шийдээд зөвсүүлээд юуг нь зөвсүүлж чадахгүй байгаа. Чадахгүй байгаагийнх нь үндсэн шалтгаан нь юу юм? А тэрийг зөв үнэлсэн байхад тэгвэл хувьбар нь ямар байх юм? Тэгэд ингэж ярьж мэтгэлцэх ёстой гэж би бол хувьдаа боддог. Тэгэд мэдээ санснаар болохгүй бүх юм. Тэгээ анхны удаа гисэн байсан бидний хувьд ч гэсэн төрчлөггүй юм даа. Цэндэл байгаа. Тэгээ бүх юм ингээд нам журмын дагуу бас явахгүй. Улс төрийн цогцлол, намуудын ойлголцол, гадны дотны олон хүчин зүйлүүдээс болоод их хурл дээр одоо бас сансан болгоноороо бүх юм ингээд бариад өгөө шийдвүлээд тахвал бас боломжгүй л байдгийн байна даа гэдгийг дотор нь одоо өнгөрөөсөн энэ 4 жилд бас ойлголоо. Тэнд өөрийнхөө бодол шийдвэрийг бусдаараа дэмжүүлэх гэдэг бол бас нэлээ авьяас шаардсан тийм зөв зохицлыг олж чадах тийм мэдрэмж үүлдэх юм да. Хүнээс шаарддаг юм байна. Онгарал бид энэ ковид гэдэг айхт зүйлтэй очирчлаа. Тэг бид ч уучраад байгаа юм шин дэлхийн нийтээр л уучраад байна. Дэлхийн нийтрэл энэ эдийн засгийн хүндрээд л хадам асуудал айхтар багш шиг байна. Ер нь Монголын эдийн засгийн хөв заяаг цааш та яаж харж байна? Магадгүй одоо энэ цаашаа яаж үргэлжлэх бид мэдэхгүй шүү. Тэгээ энэ бол үнэхээр зөвхөн манай монголчуудын хувьд биш дэлхийн даяар бол том сорил болж байна. Энэ түүхэндээ бол дэлхийн 2 дугаар дайны бас өмнө 29-30 оны үед их хямрал гэж болж эдийн засаг бол ингэж хятар тасалж байсан. За одоо бол үнэхээр хүнд байна. Дэлхийн даяар энэ ковид вирусыг яаж эмчлэх аргаа одоо хайж энэ вирусыг устгах тэр эм тариага яг хизээ гаргаж хизээ амжилттай болох вэ гэдгээч тодорхойлж чадахгүй явж байна. За энэний үр дагавар нь бол хамгийн гол нь нөгөө хүмүүсийн эрүүл мэнд амь насанд аюул учруулж байгаас гадна эдийн засгийг төцрүүлж байгаа нөхөрлүүд байгаа. Тэгээ манай улсын хувьд бол маш олон жил сүүлийн 20-од жил бол эдийн засгийнхаа төрөлжилтийг нэмээ нэг салбраас хамаарахгүй бай өсөлтөх чадвараа сайжруулээ. Гадаа зах зээл дээр өсөлтөх олон одоо экспортын бүтээгдэхүүнээ гаргая гэл бид маш олон ярьж байгаа маш удаан бүхэл одоо баримтчгууд дээр энэ зорилтыг тавиад байгаа. Харамсалтай нь өнөөдөр тэрийг хийж чадахгүй л явж байна. Нэг салбараас амар. Тэгэхээр сая бол эдийн засаг ингээд хасхарууга ортлоо тийм ээ. Өсөлт бол хасхарууга. Тэгэхээр цааштай яах вэ гэхээр ер нь их л ухаантай байх хэрэгтэй. Юмыг дандаа ингэж одоо өөдрөгөр харахтаа үндэслэл бүхий дотоод бодолтой дараа суурьтай гэдэг шиг жижиг гэхгүй бүх салбаруудаа өөрөө гадаад хүчин зүйлийн шокоос хамаарахгүйгээр орчин байх тэр нөхцөлийг нь бүрдүүлж дэмжихмээр байна. Жишээлх юм бол нүүрс зэсийн унлаг гэдэг орлуулах салбар маань юу байх вэ? Өдөөч хүн салбар. За одоо бол аялал жуулчлалын салбарын тухай яриад нэмэргүй байл тийм ээ. За өдөөч хүн салбар дээр хамгийн их цэвэр хөрстэй хамгийн их одоо олон малтай энэ үрэн шиг энэ гарч байгаа түүхийг бүтээгдэхүүнээ энэ дэлхийн хэмжээний одоо хэрэглэгдэхүүн бүтээгдэхүүн болгох зүйлдвэрлэхдээ ухаантайхан шиг бодож төлөвлөөд энэ зах зээлийг нэгэд хувийн секторудаа дэмжиж өрсөлдөх чадварх энэ хангах бүхий дээр үйлдвэрүүд барих тэр дид бүтэц татварын бусад хөрөнгө оруулалтын бодлогоор дэмжиж өгөхөд манай хувийн секторын хүмүүсийн сэтгэлгээ бол затарцсан өөртөө бас юм үздсэн гадаа зах зээл дээр өрсөлдөх хэмжээний загвар брэндүүдээ гаргах гэдэг нь зүтгэж явна шүү дээ. Тэрийг ингээд олоод дэмжиэл тэр хүмүүсэл илүү их тортчмаар санагддгийг. Тэгээд харамсалтай нь бид нэр багц дүнгээр ингээд ярддаг манай бүх шийдвэрүүдэд татварын тат орчин бий болгож өгнөл гэдэг. За тэр нь яг бодит байдал дээр дөрвтэй дэмжлэг болж байгаа бодлого биш болчтой. За гадаад нэг худалдааных нь хилцээрүүдийг төрүүлээд тухай тухай улстай нь тийм ээ. Тарифын нөхцөл байдлын хурдан хурдан шийдээд ингээ хөвчөж чадахгүй байх. Дээр нь хил гайл руу гаргадаг тэр
дэд бүтцүүд нь төмөр замаас ахуулаад ингээл маргалдаал суугаад ахаар юм ингээ бүтэхгүй байна л да. Тэгэхээр энийг одоо улсын хөгжлийн алсын хараа гэж юм байна. Алсын хараа гэдэг юм бол яг ямар салбар дээр тулгуурлаж хамгийн түрүүнд дэмжиэд тултан дэмжиэд тэр салбараас дараагийн салбаруудаа дэмжих хөрөнгөө бий болохгүй гэдэг. Маш тавьчхан ойлгомжтой тийм бодлого байж ийм бол алсын хараа болдог. Түүнээс ингээд хизээ аль салбараа юугаараа дэмжих гэж мэддэхгүй юм зузаан зузаан цаасуудыг одоо хөгжлийн бодлого алсын хараа гэж нэрлэдэг юм байна. Ер нь бол тэр яг тэр нэг хидгэн салбарыг л дэмжичихэд одоогийн байж байгаа ажилгүйд л одоогийн байж байгаа ядуурлалтаа тэмцэж болохоор байгаа. Жишээлх юм бол түүхээр нь гаргаж байгаа бүх эрдэс баялгаа зарим нь хагас боловсруулаад за эцсийн мөртөх хийхин төлөө үйлдвэрүүдэд барих байгуулах тэр ажиллагаа л дэмжээл төсөв мөнгөнийхөө боломжийг ингээ зөв хуваарлах юм бол энэ ажил ингээ явчих гээд. Тэгэхээр тэгж чадахгүй нөгөө зардал урсгал зардал өнөө маргаашийнхаа хэрэглээнд бүх мөнгөө тавьчихаар хоримтлал байхгүй. Тэгээд дараагийн бүтээгдэхүүн дараагийн орлого олох нөгөө үйлдвэрүүд нь хамгийн сүүлийн нөгөө байран дээр тавигдчихад тэднэр лөө дэмжлэг мөнгө маань хүрдгөө. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангууд байна. Одоо хөгжлийн банкны энийг босгож байгаа илүүдэл нөөц хөрөнгүүдийг ингээд зөв зөвлөрөн зарвал төмөр замыг барьж болж байна тий. Одоо утаагүй төлсний үйлдвэрийг бас барьж болох гэж байна. Газрын тосны үйлдвэрийг бас барьж болж байна шүү дээ. Тэгэхээр яг ингэж хамгийн хэрэгцээтэй зүйл бол эндээс эхлээд дараагийнх нь зүйл бол одоо энэ үйлдвэрийг барих дэд үтцэн төр төмөр зам, авто зам, станцуудын зэрэг цуг хийгээд нэг мөс нь 3 жилийн дараа л үр дүн гарахаар тэр бүх зүйлийг нь төлүүлж яваад нэг амсгаагаар бүгдийг шийдчихгүй бол нэг үйлдвэрийг яриад 5 жил болдог, нэг уурхайг яриад 10 жил болдог тий. Шийдвэр нь гарч чад дараагийн ажил нь хийгдэхгүй ингээд хэдэн жилээр сүнжирээд ахаар энэ юмнууд ингээд бүтэхгүй, өрсөлдөх чадвар байхгүй. Эдийн засгийн энэ бодлогын асуудал гэдэг бол зур цаасан дээр бичээд байх шиг үр ашигын тооцоол маш цаг хугацаа мэдрэмж гадаад орчин, дотоод орчин энэ бусдын одоо худалдан авах үйлдвэрлэлийн процесс жоохон унжаага үед бид нэр зэрэгцүүлэл эсрэгээр өсөж явах энэ одоо мэдрэмж энэ төрийн удирдлагад хэрэгтэй байна. А мэдрэмж гэдгэн зүгээр сэтгэлийн хөдлөм гэдэг биш, нөхө тооцоо бас судалгаа тэр загварчил. За хамгийн гол нь бас хүний нөөц. Хүний нөөц боловсон өчнгүүгээр ямар ч бас хөвчихгүй. За IT технологийн салбар дээр ч гэсэн тийм ээ. За үйлдвэрлэлийн шин брэндүүд энэ IT технологи биг дата одоо үндэслэн цахим шилжилтийг хурдан шилжиж энэ их дата мэдээллүүдийг нэлттэй сорсоос ашиглаж бүх бизнесүүд, бүх одоо аж ахуйн нэгжүүд өөрийнхөө бизнесийг бүтээгдэхүүнээ одоо чанарын хувьд ч тийм ээ. Зах зээлийн маркетингийн хувьд ч хурдан хөгжүүлж одоо илүү их бүтээмжтэй ажиллах энэ сорилт юм тулгараад байгаа энэ үед төр нь өөрөө мэдэрч энэ хэсгийнхаа хүмүүсийг төрүүлж бас дэмжмээр. Тэгээ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихсан гэдэг нэг бахан мөнгө тавьчаад ямар ч өрсөлдөөн, ямар ч одоо бүтээгдэхүүний загварчил шинжилэл рүү зорихгүй байгаа тэр хэсэг нь тэр нөгөө мөнгөний аваал. Тэгээ яг тэр наад одоо хүнээр бол уурга тарих нь болж энэ салбарыг авч явах гэдэг хүмүүс нь ингээд гадна хоцроод ахаар манай эдийн засаг ягаад ч нөгөө бид нарын олон жил тавьсан мөрөөдөл бол одоо тэр солонгорох төрөлж хэмрэг орохгүй. Тэгэхээр яг одоо хүнээр бол маш хурдцтай, маневртай, мэдрэмжтэй менежмент энэ улсад хэрэгтэй. Таны төвчл хамгийн хэцүү зүйл юу вэ? Айгу зөв зүйлийг ингээд санаад бодоо төлөвлөж хийх гэжэтэл юуч тэр талаар ойлголт түүхэн хажуугаас орж ирээд тэр бүх юмыг бүр ингээд оронгоор нь самраа хайчихаар тэрэнд маш их бухимддаг. Энэ чинь айгүй цаг хугацаа хүний хөдөлмөр оюун нервийг зарсан ажил явж чадтал тийм ээ. Хөндлөнгөөс бүх зүйл садаа алах. Тэгэл бүр баахгүй бол байж чинь. Тэр бол хамгийн төвчээр барьсан ажил. Таны амьдралдаа иччихсэн тохиолдол. Нэг учиргүй тэгэл айхтар шокнд ортол иччихсэн зүйл бол байхгүй. Тэгтээ мэдээж өр хүүхэд гэр бүл энэ дотроо да зорсон зорилго гамлсан зүйлээ бас гэр бүлийнхаа хүрээнд хийж хэрэгжүүлж чадахгүй байгаадаа бол хаяа бас гэр бүлийнхаа өмнөөс
үр хүүхдийнхаа өмнө бас ийм ч ээж байх гэжтэй гэж бас ичих юм байна шүү дээ, тийм ээ. Яг үүндээ бол би бас өглөө болгон нөхрийнхаа цаг чанаад хувцсыг бэлдээд ингээд баян хажууд нь байж чадахгүй юм байгаа учраас бас эндээ бол талмуудынхаа өмнө ч гэдэг юм уу бас хаяа санаа зовх юм уу байна. Орой болгон хоол. Тий, орой болгон хоолыг хийгээд одоо сайн ихнэр байж чадахгүй байна шүү дээ. Тэрэндээ бол санаа зовж ичих юм байна. Одоо манай охтууд ингээд маш гоё олон төрлийн хоолыг интернет шиглээд хийж байна. Заримдаа ээж нь чадахгүй хоолыг манай охтууд хийсэн. Хүүхдүүдийнхээ дэрэг тэр бол үнэхээр бас ичмэр л байгаа байхгүй юу. Уг нь бол галтгоонд эмхтэй үн чинь хамгийн сайн ээж, хамгийн сайн гэр эцэгтэй байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ сайхан шиг манай охин нөгөөс ээж би ийм ол мондын гурилаар маш гоё кек барьчихсан. Энэ цагаан гурил идэхгүй одоо ийм гурилаар та кек барьж чадахгүй. Ээж нь одоо 10 жилийн өмнө кек барьжсэн даа гэж. Ажлын шаардлагаар яалтач хүлээдэг гэж юм тийм ээ. Харин тийм л болоод байна. Таны үг юм хэрэг хүчтэй вэ? За би ч нэг их айхтар манай Батсандан гисэн энтер шиг ийм гоё цоглог цоволог чанга дуурад яриад чаддаг. За гэхдээ намхан аяга ярьдаг ч гэсэн миний үг бол бас логиктай. Утгатай. Тийм учраас бас ирээд жоохон хурцэд идэг юм уу гэд. Миний үгэнд бол нэлээ хүчтэй тийм агуулга нь бол хүчтэй гарч чаддаг. Амжилт гэж юу вэ? Амжилтыг би ер нь зорьсон зорилгоор биелүүлж чадчихвал би амжилттай явна л гэж боддог шин. Хийж хэрэгжүүлэх гэсэн сансан зүйл маань ингээ бүтэмжтэй байгаад дээр бас би амжилттай байна гэж бахархаж байрлаж явдаг. Тэг хүний зорилго бол заавал тийм том байх хэрэггүй шин. Жий өртөл ямар нэгэн ихч бай, багч бай зорилго тавьтсан бол тэрийгэ биелүүлчихэл тэр амжилт. Өөрөө та хэр амжилттай яваа гэж боддог юм. Би бол өөрийнхөө амьдралын хувь заянд маш их баярлж явдаг. Яг л миний амьдрал дандаа амжилттай дандаа одоо зорсон сансан маань гэж бүтэж яваа болохоор би их аз жаргалтай хүн л гэж өөрийгөө боддог. Тэр утгаар бол амжилттай яваа. Таныг өөрийгөө нэг үгээр тодорхойлооч гэвэл яаж юу гэж тодорхойлох вэ? Би бол зүгээр л Монголын одоо мянган мянган жирийн нэг эмэгтэй, жирийн нэг ээж үтсэг жирийн л эмэгтэй. Тэгтээ яг хуу нийгмээ ямар ч байсан эргэн тойрноо дандаа сургаар харж энэ орчноо одоо болохгүй байгаа зүйлийг өөрчилчих юмсан гэсэн нэг тийм төмөл зорилготой. За толчхондоо бол мэрэгчлээ их шунаж дурласан хүн. Би өөрийн хуульд мэрэгжил тэр хууль дүрм журм боловсруулж бичих одоо нийгмийн харилцааг өөрчлөх энэ ажилдаа бол үнэхээр сэтгэлээс ханддаг. Энийг бүр хобби шиг хийдэг. Тийм л хүн. Таны хамгийн сайн хийж чаддаг зүйл юу? Бичих. Би маш их сайн бичиж чаддаг. Бурхан гэж байдаг юм болов уу? За бурханд учиргүй нэг шүтээл бурхан байгаа гэж итгээд байдгүй. Хуульчид чинь нөгөө шашингүй үзлийн ундар сургалт байхдаа цэнийлэгдсэн хүмүүс байдаг. Гэхдээ ер нь бол бас энэ бол хүний өөрийн итгэл үнэмшил. Хувь хүний өөрийн одоо зөв явах сэтгэлийн засалт бол хэрэгтэй учраас тодорхой хэмжээгээр бол монгол хүн учраас бурхан шашин хүндэтгэж бас биширч бас дотор олж үтэж явдаг. Нарантуя гэдэг хүн бүр амар уурлуул яах вэ? А ер нь бол бүхэн дэх үе би. А тэгтээ миний бүхэнтэл хизээ гардггүй хэр айгүй итгэж одоо хариуцлагатай ажлыг даалгаж ингээд явж байгаа сүхэн их хайхрамжгүйгээр ч гэдэг юм уу тэр итгэлийг алдах. А тэр үед айгүй бухимддаг. Тэр үедээ бас нилээн ширүүхэн шиг хатуухан шиг шаардлуудыг бас тавьчихдгэ. Тэгээ зарим хүмүүс тэрийг зөв ойлгож авна. Зарим хүн бол нилээн ааштай хүн байна гэж хэлж яадаг. Тэгээ тэрийг бол шууд хатуу хэлчихнэ. Сайхан бас болсон үйл явдал байгаа. Нэг намын мөрөөдөлбөр боловсруулах гэдэг ажлээсээр бүгдээрээ сурцсан. Маш өндөр боловсролтой, маш сайн чадвартай хүмүүс нэг сэтгэл гаргаж тэр юм дээрээ суухгүй цагийн тулгацгаар би бас танаар одоо төрийн өндөр ажлыг хийх гэж байгаа. Яам толгоолно гэж сайн бидтэй явж байгаа усуд ажилд ингэж хандж бол бүтэхгүй. Болсон дээр гээд шулуухан бас хэлээд хэд хэдэн залуу хүмүүсдээ бас гомдоцсон юм байгаа.
ингээд ширээмээрээ тогшоол тийм юм бол байхгүй те. Аврид гарахгүй. Эрэгтэй хүн бол одоо ингээд ширээмээрээ шааж байгаа шүү дээ тийм үү? Тэггүй л те. Таны хамгийн сайн мэддэг гадаад хэл? А Оросд төгссөн болохоор Орос хэл мэднэ. За сүүлд Америкт бас мастер ам болсон болохоор англи хэл. Би төгс гэж хэлэхгүй. Тэгтээ ямар ч үсэ хэрэглэнийхээ төвчөнд бол энэ хоёр хэлээр бол ашиглаад мэдээлэл аваад хүмүүстэй ойлголцоо яриад ажил хэрэг хийчихнэ. Сүүлд та юунд хамгийн их юм суралцахыг хүсэж байна? За сүүл үед би ер нь энэ технологи, IT, big data, fintech гэдэг одоо яриад байгаа энэ зүйлүүдийг нэлээх сонирхож Монголд одоо ялангуяа энэ финтех буюу finance technique гэсэн үг шүү дээ. Техникт зориулсан санхүүгийн ажил үйлчлэгийг яаж хурдан шуурхай зардалгүй хүртээмжтэй хүмүүст хүрэх энэ эрхцүү орчныг аюулгүй болгох вэ гэдэг дээр бас нэлээд сонирхож судалж бас энэ чиглэлээр бас ганц хоёр хуулийн төс тех бодлоо бас судлаад явж байгаа. Тэр ер нь бол технологийн шинжилгээ утга учирыг сайн ойлгож мэд хэрэгтэй. Энэ бол бидний өдөр тутмын амьдралын хэрэглээ олчлоо шүү дээ. За дээр нь энэ технологийн дагаад энэ хүмүүсийн мэдээлэл аюулгүй байдал гэдэг нь чухал. Бүх хүний мэдээлэл ил тод байна. Бүх хүний мэдээлэл санирч муугарч ашиглагдах юм орон зай үүсчлээ. Тэгэхээр энэ сошиал орчин одоо хүний хүнээр бол нийгэмд хүний бие авч явах ёс зүйн хэмжээ гэдэг шиг энэ технологи ашиглахын процесс сошиал орчинд ажил төрлөө явуулах энэ нөхцөл бол өөрөө нийгмийн нэг харилцааны хэсэг болчихж байгаа учраас энэ нийгмийн харилцааг зохицуулахын тулд хууль дүрм зөрм бий байх болох ёстой. Тэгэхээр энэ стандарт, энэ аюулгүй ажиллагааны хин хэмжээ энэ бол манайд өнөөдөр одоо хангалттай хийгдэж чатаагүй. Одоо дүнжиг эхлэх хаал байдлаа. Тэгэхээр энэ салбарыг илүү судлаад байгаа нь энэ эрхцөө хууль дүрм зөрмийн зөв тавьчих юмсан, зөв хийчих юмсан энд одоо их хөдөлсөж байгаа хувь гэж сонирхож энийг илүү их сурахыг хүсэж байна. Тэгээд өөрөө одоо технологи ашиглаж чадахгүй бол энэ зөвхөлтийг зөв хийнэ гэж байхгүй учраас би хөгтөдтэйгээр нийлээд хөгтөдтэйгээр нийлээд залуучуудтай яг энэний утга учирыг олох гэж нийлээд цаг зав гаргаж уншиж судалж байгаа. Энэ удаагийн парламент нь парламент гоо ерөөд ингээл өндөрлөж байна л та. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ парламентт байх хугацаанд таны хийж хэрэгжүүлсэн ажлаас таны бүр хамгийн тийм ачаал бүтэл өгч хийсэн ямар ажил вэ? Парламентийн одоо энэ гишүүнээр ажиллаад аль салбарын байнгын хоронд ажиллах вэ гэж хамгийн эхлээд асуудаг. Тэгэхээр би бол төсөв эдийн засгийн байнгын хоронд тарьяалдагдаж ажиллая гэдэг. Хуулиа бол энэ удаад жоохон хойшин төс яг хуулийн зүүн байнгын хоронд орё гэж хүсэлт тавьсан боловч шинэ гишүүн хоёр хон байнгын хоронд ордог учраас хуулиа бол жоохон одоо хойшин тавьсан. За яагаад би энэ төсөв эдийн засаг руу илүү ингэж анхаарч орсон гэхээр манай юу нэг төсвийн удирдлага менежментийг өөр болохгүй бол болохгүй. Тийм учраас энэ төсвийн асуудал дээр төсвийг үр ашигтай зөв хуваарлах энэ өрлөгөн байдал, энэ хариуцлагагүй байдлыг ялгах дээр л ер нь нэлээд сайн ажиллаа, нэлээд сайн дугуурлаа. Бас хэдийгээр сөрөг хүчин ч гэсэн бас энийг эмгэгцэгцэнд нь оруулах тэр олон тусгай сангуудыг цэгцлэх гэдэг олон зүйлүүд бас хийгцээ. Одоо сэтгэлээс ингэж энэ ажилд бас оролцсон учраас өрөд үнгэн бол бас муугүй байгаа л гэж үзэж байгаа. Та өөрийнхөө юугаар бахархдаг вэ? За би бол зүгээр л ингээд энэ цаг үед амьдарч байгаагаараа энэ нийгэмд бас яг цагаа олж би яг энэ цаг үед төрснөөр л бахархдаг. Хоёр өөр нийгмийг бид нар харжлаа. 10 оо 30 жилийн өмнө байсан нөхцөлөө бид хоёр бол мэдэн шүү дээ. Ямар одоо нийгэм бид нар амьдэрчлээ. Өнөөдөр бол хүн өөрөө зүтгэж хичээх юм бол хүнд бүхэл боломжийг олгосон хэм сайхан нийгэм бид нар амьдэрч байгаа. Энэ бол ардчлалын үр дүн. Би бол бас нэг ардчлал гэж ярих дуртай. Ягаад бол ардчлал гэдэг зүгээр нэг нийгмийн байгууламжны өөрөө шилжсэн хэлбэрийн өөрчлөлт биш. Энэ бол маш том агуулгын өөрчлөлт. Хувь хүний эрх чөлөөг хөндлөсөн, хувь хүний өмч хөрөнгө амьдрах, өрсөлдөх тэр зарчим шударга тэгш байх хин бүхэн зүйлүүдийг бид нэр амьдрахаа яг энэ 30 жил 40 жилийн туршид яг өөрсдөө биеэр мэдэрч хэрэгжүүлж
туулж амсаж ирлээ шүү дээ. Тэр цаг үе төрсөн дээ. Хэрэгтэй байдаг. Нам доторх арчлал, шинчлэлийг ер нь та яаж авдаг вэ? Намын шинчлэл бол мэдээж 2-3 жил хийчих ажил биш. Энэ бол түрүү бэ хамгийн эхлээд хоёлаа ярианах ихэнд хийжсэн нөгөө төрийн шинчлэл маш удаан хугацаанд явах ёстой гэдэг. Тэрнтэй адилхан философи. Намын шинчлэл гэдэг бол намын гишүүн болгоны хувь хүний хөгжил шинчлэлээс бас хамаарна. Тэр намын байгууллага институцийн хувьд төлөвшөх тэр том процесс. Тэр төлөвшөлт хүргэх дотоод зохион байгуулалт дүрм журам соёлын өөрчлөлт. Тэгэхээр энэ одоо олуулаа шийддэг, бусдыгаа хүлэн зөвшөөрдөг, бүх хүн тэгш боломжтой байх, бүх хүний оролцоо хангагдах гэдэг энэ олон зүйл бол улс төрийн нам дотор нөгөө хэвийн соёл бол хэвштэл бас тодорхой хугацаанууд дахиад 10 жил, 5 жил хэрэгтэй. Гэхдээ сая өнгөрсөн одоо 3 жилд бол арчилсан нам өөрийнхөө өөрчлөлтийг яг энэ чадал чиглэлрүүл хийж үе бол сүрийн тавьж чадсан гэж бодож байгаа. Яг тэгвэл бүх гишүүд оролцож одоо ирэх барих дээд байгууллага удирдлага сонгодог болчлоо. Хин нэгэн одоо 5-10 хүн цаана хуваалцж хагаад одоо бусдаараа дэмжүүлэт явдаг байсан хуучин зүйл бол алга болсон. Гэхдээ мэдээж энэ бол бүгдээрээ шууд алга болсон, бүр цааш нь гоё болсон гэж би бас хэлээгүй. Тэр одоо урд өмнө бид нарын дунд оршижсэн тэр хандлага бол бас өөрчлөгдөхгүй оршисоор л байна. Гэхдээ энийг бол дараагийн залуучууд гарч ирээд өөрчилж байгаа гэж бодож байгаа. За хоёрдугаар цахим нам буюу нээлттэй хинч энэ намд гисүүнээр хэлсэд хинч энэ намд гараад явах эрх нь бол нээлттэй байдаг. Энийг заавал одоо гисүүнээр хэлсхийн тулд зөвшөөрөл аваад одоо дээр үеийн шиг 3 үеийн намтраа бичээд шалгуулаад хянуулаад авах ямар ч шаардлага байхгүй. За гурав дахь хамгийн гол өөрчлөлт бол бодлогын нам буюу ямар ч байсан манай намын үндэсний бодлого хорооны 400 гаруй гишүүд яг өөр өөрийнхөө салбар, өөр өөрийнхөө мэрэгсэн тэр салбарт бодлого оруулдуулж хоорондоо уулзаж энэ засгийн газрын одоогийн хэрэгжүүлж байгаа бодлогот сүмж дүгнэлт өгч өөрсдийнхөө урд өмнө хийжсэн зүйлээ бас эргэж харж дүнж яг ийм тэр нэг сэдвээр ярилцдаг тэр яриа соёл бол манайд сая сүүлийн 3 жил бол суудсан. Тэр энэ бол бас маш том шинчлэл. Ямар хүн ямар ажил дээр ямар юм дээр юу хариуцах гэж байгааг мэддэггүй л улс төрийн сонгуульд оролцоод өгсөн тийм ээ. Одоо бол хэрвээ одоо артам ихтгэл үгээд арчсан юм яллаа гэхэд манай залуучууд бол хинэн аль юм дээр очиж ажиллах, очиод ямар зорилтыг зорилгыг хэрэгжүүлэхин тулд ямар зорилт тавьж юунаас ажиллах эхлэх вэ гэдэг бүгдээрээ мэдчихэе. Би яагаад энийг ингэж баталгаатай юм шиг ингэж бардам хэлж байгаа гэхээр энэ мөрийн хөтөлбөр боловсруулах бүх процесс бүтэн жил үргэлжилсэн. Энэ процессд яг бүх хүнээ татаж оруулсан. Би бол хамгийн сүүлийн мөрийн хөтөлбөрийн ажлын хэсэг ахалсан төдий. Одоо манай бүх хүмүүс бол манай салбар одоогийн бодит байдал нь яг ямар байна. Бүгдээр анализ хийж чадчихаа. Дээр нь бид нар ямар зорилтын төлөө улс төр сонгуульд орох гэж байгаа. Тэрийг бол 1 2 3 бүр тодорхойлж ойлгосон. За энийгээ тэгвэл хэрэгжүүлэхин тулд юу хийж эхлэх ёстой юм бэ гэдгээ бичиж байгаа л мөрийн хөтөлбөр боловсруулсан. Тийм учраас энэ бодит зорилгон дээр нэгдэж орж чадж яах гэдэг бол бодлогын нам болж эхэлж байгааг юм. Эхлэл сайн тохиох гэж үзэж байгаа. Нэг зүйл байгаа нөгөө сонгуульд нэг төвшинт бол нөгөө намдаа мөнгө төр үндэсний бодлогын хороонд мөнгө төр гэдэг нэг янз янзын мөнгө төрөний асуудал байгаад байгаа. Энэ нэгдүгээрт чигж өхөн зөв юм уу буруу юм? За улс төрийн намуудад сонгуульд ороход санхүүжилт хэрэгтэй. Эрх хүрээгүй болохоор өөр гадны их усөрөөс энэ санхүүжилтийг босгох ямар ч боломжгүй. Үндэсний бодлогын хорооны гишүүд бол үндсэндээ татвар төлөөд намын үйл ажиллагааг санхүүжүүлээд явдаг. За нам бол аймаг аймаг дээр айхтар том аппаратууд ингээл ажиллаад тогтмол цалин аваад байгаа хүмүүс байдаг шүү дээ. Улс төрийн намын үйл ажиллагаа гэдэг бол нөгөө мөчлөг дагсан гэдэг шиг сонгуулийн үйд итгэвч нь сонгуулийн бус үйд бол тийм ээ ерөнхийдөө одоо үзэл баримтлал өөрсдийнхөө одоо зорилтыг ард иргэдэд ойлгуулах тэр хэмжээний л цомхо аппараттай ажилладаг. За саний тухайд бол нэг 100 сая төгрөгийн тухай яриад байгаа. За энэ бол
тооцож үзсэн л дээ. Улсын хэмжээгээр тойрог ингээд томсгоод тэгээд 76 хүн гараад дараа нь орон нутгийн басан гол болно. За энэ намынхаа шинэ мөрийн хөтөлбөр үйл баримтлалыг хүмүүст иргэдэд бас ойлгуулахын тулд олон газраар явж энийг танилцуулж ойлгуулах хэрэгтэй болж байна. Дээр нь одоо сонгуул бол өөрөөр нөгөө компанид ажлын бэлтгэл дотоод болсон хүчингүүд хулагч шатар туслахаар ажиллах хүмүүстэй шинэ сонгуулийн хувьд танилцуулж ойлгуулах гэдэг шинэ үндсэн хуулийн хүрээнд одоо энэ сонгуульч бас явагдах гэж байгаа гэдэг. Нэлээд иргэд рүү дотоодч гүчүүд рүүгээ чандах, нийт иргэд рүү чандах юм сургалт тэгээ соён гэрүүлэх гэдэг юм уу да тийм ээ. Энэ ажлуудыг их хийх хэрэгтэй болж байгаа учраас манай зардал бол нэлээх өндөр гарах. Тэгээ энэ зардлаад тэгээд яах вэ бүгдээрээ. Хамгийн шударга зарчим бол бүх одоо үндэсний бодлого орныхыг гүшүүдэд хуваагаад тэгээ нэг хүнээс хитэн төгрөгийг одоо босгож болохоор байна уу тийм л тооцоо гаргасан гэж би бол ойлгосон. Тэгж л гаргасан л да ер нь. Тэхээр бол нэг 100 орчим сая төгрөг болоод байгаа. Тэгээ тэрийг бол чи заавал өөрөө гэр бүлээсээ өрх гэрээсээ өөрийнхөө орлогоор зүйл сайд өргөч авчир гэж хэлээгүй л дээ. А энийг бол намын санхүүжилт босгох сонгуулийн үеийн санхүүжилт босгодог дэлхийн нийтийн фандрайзингийн олон арга хэлбэрүүд байна. Тэрийг ашиглаад ийм хэмжээний одоо санхүүжилтийг босгох шаардлага байна л гэсэн. Тим юм ийг л үндэсний бодлогооных гүшүүдийн дунд хилцүүлж байгаа л дүүнийн зарим хүний хувьд бол өндөр байсан. Зарим хүний хувьд бол бас боломж юм байсан. Тэгэл чадал чадлаараа л талтаасаа дэмжилт энэ мөнгө босгож байгаа. За миний тухайд бас эмэгтэй хүн учраас эмэгтэй гişүүдтэй бас нэг хөнгөлөлт үзүүлээд 60 гэж хэлсэн. 60 сая. За 60 сарынхаа нэг 20-ыг бол өөрийн болон гэр бүлийн дайд ахトゥ хүүхдүүдийн орлогоос бүрдүүлсэн. А 40-ыг нь бол парламентын судалтай намуудад судлалын тоогоор улсын төсвөөс өгдөг мөнгө гэдэг шүү дээ. Тэрнийхээ 40-ыг бол намдаа л хөтсөн байдаг гэсэн. Тэгээ тэрийгээ суудгад тооцох маягаар ингээл тэр мөнгөө олтолцсон. За бусад гişүүдэд хэвэл төрөний ярьсан шиг одоо хөрөнгө босгох ажлыг хийгээд ямар ч байсан бүх мөнгө төлсөн хүмүүсийн орлого бол нотолж тогтоох үүрэгтэй тэрнийхээ дагуу тайлангаа бичсэн байгаа л гэж ойлгож байна. А ер нь ямар ч мөнгөгүйгээр санхүүгүйгээр бид нар сонгуул явуулна гэж байгаа. Тэр намын тухайд бол би харин нэг хэрэгэлцэж байгаа. Гишүүд нь одоо мөнгө босгож чадахгүй болвол эрхөрж байгаа нам төрийнхөө эрх хүчээр мөнгө босгох гэж штт. А энэ бол харин судар биш. Олон хөлтэй зөрчил төстэй. Тэгээд сонгуулийн дараа бол бүх улс төрийн намууд сонгуульдах тайлан ил тод нээлттэй зарлах үүрэгтэй. Тэр үед би Монгол Ардын намын тайланг бол их ажиглая гэж бодож байгаа. Яагад вэ? Орлого нь хаанаас нэг л газраас орж ирэх гэж штт. А зарлаг ойлгомжтой тийм ээ. Намын бүх хуулиар заасан тэр зардлыг сонгох ёстой. А манай намын тухайд бол ойлгомжтой болон орлого бол гишүүн болгоных гарсан зардал бол хуулийн дагуу зардалтай зарлагдсан байх ёстой. Тэгэхээр ингэж нэг логикгүй юм бол ярьж бодлоо ус төр хийх бол ер нь хэрэггүй. Тэр ямар ч боломжгүй шүү дээ. Ямар нэгэн байдлаар чи өөрийгөө ус төрд сайж энэ өрсөлдөөнд орё гэж байгаа бол санхүүгээ бас босгох тэр арга механизмд бас сурах хэрэгтэй. Гэхдээ тэр нь мэдээж хуулийн дагуу шударга нийтэд хил тод мэдээлэгдсэн юм л байх хэрэгтэй. Таны айдас юу вэ? Ер нь бол би гэр бүлийнхээ аюулгүй байдал, гэр бүлийнхээ одоо үнцний тал дээр бол ер нь дандаа их анхаарч явдаг юм да. Гэр бүлд маань ямар нэг аюул тулгархаас бол их айдаг. Миний хамгийн их одоо айдаг зүйл бол тэр. Одоо устрын энэ ширүүн өрсөлдөөнд явж байгаа бидний хувьд бол бас гүтгэлэг дайрлаг янз бүрийн зүйлүүд ихэрдэг учраас сэтгэл зүйн хувьд нь тэр хүмүүсээ бас бэлдэж бэлэн байхгүй бол гинтгэн шокын төрөл бас гэр бүлийнхээ хүмүүс даардны хүмүүсийг эрсдэлд оруулах юм бодит аюул бол нарт байдаг. Дайл болгоор хүүхдүүдэд зөв хайлгуулж ээж нь бол зарчимтай цэвэр судраг одоо ичих зүйлгүй амьдарч байгаа учраас ямар нэгэн сайн мөн мэдээг тав нормал сэтгэлдээ тэгж имзгэлж гүнзгий битий хүлээж аваарэ тийм ээ энд л одоо бэлтгэлтэй байгаарай л гэж зэгтгэ энэ бол миний хувьд бол хамгийн айц энэ авилгал хийх бол яг асуудал шүү дээ тийм ээ энэ юу нь яавал багсах уу
энэ нийгмийн тогтолцоо төрийн үйлчлэгийг бүгдийн ил тод нээлттэй болох хэрэгтэй. Аль болохоор төрийн төрөөс иргэдэд ч юм нэг жид үзүүлж байгаа энэ ажил үйлчлэгээ ногдмал, хумигдмал одоо ил тайлгнадгүй байх тусмаа энэ авлигыг газархуулж байгаа. Авлигал гэдэг чинь тодорхой албан тушаалтай байж байгаа хүн тэр өөрийнх нь гүйцэтгэж байгаа ажил үйлчлэгээнд ард иргэдэд үзүүлж байгаа ажил үйлчлэгээнийхээ хариу болгож бусдаас шин харамж авч байгааг хэлж байгаа шүү. Тэгэхээр тэр тийм одоо юмгүй бүгд нээлттэй ил тод байвал авлигал бол аянда өөр алга болно. А нөгөө талаас манай ард иргэд ач холбогдлууд бас өөрсдөө ажил төрлө хурдан бүтээхийн тулд ингээд хүмүүст ямар нэгэн шин харамж одоо амлаад байха ямар ч шаардлага байхгүй амлаад байхгүй тийм орчинд бүрдүүлээд өгчүүл та ингээд авилгад өгөх гэдэг байхгүй шүү дээ. Тэгэхээр аль аль талдаа энийг бодох хэрэгтэй байна. Чи өнөөдрийнхөө одоо ажлыг бусдаас төрүүлж бүтээхийн тулд ингээд шин харамж хүмүүст ингээд амлаад өгөөл яваад байвал энэ авилгалч нь буурахгүй гэшөө дамжираад байна. Тийм учраас хоёр талдаа хариуцлагатай байх хэрэгтэй. Мэдээж хууль хяналт бол илүү чанга болж байгаа. Хуулийнхаа энэ ёс зүйн хэмжээг сахиад хуулийн байгууллагууд энийг маш хурдан илрүүлээд шалгаад цаг цаг тухай үед бүрдэн хариуцлага хүлээлгэждэг бол бас ингэж их автгараад байхгүй. Бид энэ амьдарч байгаа нийгмээ нэг тийм нэг сайхан аятайхан болгохын тулд нэг төрөнд юунаас эхлэх ёстой юм бэ? Хүн болгоо өөрөөсөө л ер нь эхлэх хэрэгтэй. Олон хүнтэй би бас ингэдэл уулзаж таарч явж байхад хүмүүс эхлээд амьдралаа сайжруулахын тулд би өөрөөс хамаарах зүйл маань юу вэ? Би эхлээд өөрийгөө аль тал руугаа илүү хөгжүүлвэл надад боломж гарах нь гэж бодхосоо илүү миний амьдрал муу байгаа нь хин нэгэн хүний амьдрал сайн байгаатай юм уу? Эсвэл хин нэгэн хүн бидний амьдралыг ирж харж үзэж тусал дэмжихгүй байгаатай холбоотойгоор бас ойлгохтой бас нийгмийн нэлээд хэсэг байна. Би нэг бас бүх хүн тийм биш. Гэхдээ тодорхой хүрээний тийм цалхуурал арчаагүй байдал бас их байна. Нийгмийн халамж үйлчлэгээ төрөөс авдаг төр дүнжид маш их найдаж байна. Одоо өнгөрсөн 4 жил би аймагтаа нэлээх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийлгэлээ. 950 мянган төгрөгийн цалин өгөөд замын бүтээн байгуулалтын ажилд, тэр гудамж том төслийн бүтээн байгуулалтын ажилд хүн авах хүн олдохгүй байна. Улаанбаатарс ажилт авлаа гэж тэр компанийн ярихыг сонсоод би бүр гайхсан. Тэгтэл манай тэнд ажилгүйлийн төвшин өндөр ажилгүй хүмүүс байгаа шүү. Тэгээ энэ бол нэг нийгэм төр өөрө бодлого буруу явуулаад байгаа юм л өр дагуу ингэж гарч ийн л да. Нэг айл одоо 4-5 төрлийн халамжийн үйлчлэгийг аваад бараг сая 500 мянган төгрөний сарын орлого алтж байна. Тэгээ тэргээр үндэсний статистикийн мэдээгээр сая өрхийн орлого нэмэгдсэн. 4 жилийн хугацаанд хэрсэлх нь 900 гаруй мянган төгрөнөөс өнөөдөр сая 200 бараг 300 хүрэх гэж байна. Тэгэхээр би бол тэр өрхийн орлого болгоныг ямар орлогоор одоо нэмэгдээд байгаа юм бэ гэдээ авч судалж утсан. Тэгээ яг одоо малчтын хувьд бол чи өрхийн 51% нь бол малынхын түүхийд ноол үр өнтэй болсон, мах үнтэй болсноос өнгөрсөн жил орлого нэмэгдснээс бусад өрхүүдийн хувьд бол яг бодит цалин орлого тэгс сайн нэмэгдээгүй учраас ханаас ямар ордгоор нэмчихв гэхээр дандаа л халамжийн орлого тэтгэр нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэр тэтгэмжийн авагчдын тоо нэмэгдсэн тэр орлого нэмэгдсэн байна. Тэгэхээр хүн өөрөө нөгөө хөдөлмөрлөж, хүн өөрөө боломжийн ашиглаж, хүн өөрийнхөө төлөө зүтгэх тэр сэтгэлгээг алгуулгоод байгаа энэ халамжийн бодлогоо салахгүй бол иргэд маань өөртөө төлөө тэнцэхгүй, зүтгэхгүй юм цалхуу хойрог болох тийм шинж тэмдэг үл илэрч байна. Энэ бол өөрөө үндэснийг устгах, хүнийг чадахгүй болгох хамгийн оо аюултай юм үзэгдэл учраас энийг бид нараа даруй засаж арах хэмжээ авахгүй болохгүй юм байна. Тийм бодол төрчихэд юм жаа. Нэг л юм болохгүй бол энэ 76 халагдчих шин. Тий. Тав хүн сонсдолох тийм ээ. Одоо хоосон л идэх болгоо 76 өмсөх зүй бол 76 энэ 76 нар ажиллахгүй. Ер нь та 76 бидний сайхан амьдрах ёстой юм. Төрөний яриад байгаа энэ 76 яагаад ингэж буруудаад байгаа гэхээр яг төрөний яриад байгаа тэгш боломж шудраг үсэлдэх хүн болгонд хүртээмжтэй байх тэр бодлого би зөв гаргаж нэгдвэр чадахгүй тэр бодлогынхаа
хэрэгжилтийг бүр доод шатанд нь хүртэл шаардаж ажиллаж чадахгүй дээ. Бид ингэж буруутан болчихно. А шийдвэрүүд мэдээж бүгдээрээ буруу биш. 70%, 60% нь хоногцтой шийдвэрүүд бас гарч байгаа. Гэхдээ засгийн газрын яг шийдвэр хэрэгжүүлэх энэ ажлыг хангаж чадахгүй байгаа учраас жил болгон 300 орчим төгрөгийн төргөөр жижиг дунд үйлдвэр гэж байгаа. Төрөний миний хэлсэн тэр цалху биш хэсэгт нь одоо дэмжлэг үзүүлэх энэ хөрөнгө мөнгийг орон нутгаар хуваарлахгүй дээгүүрээ ингээд хуваад авчирхад эндээ бид нар хяналт тавьж чадахгүй байна. Жил болгон хөдөө аж ахуйн салбарт тэр ажлын байр нэмэгдүүлэхэд чиглүүлэх ёстой, залуучуудыг дэмжих ёстой энэ арга ажиллагаа, энэ хөтөлбөрийн хэрэгжилтийг яг